Энд ч одоо юу н трактор явж байдаг вэ? Эсвэл үзэл сурталчилгаа хийж явах чинь. Сайн байна уу? Сайн. За ерөнхий инженер хаа урч вэ? Харин чи хаа урч вэ? Аа я хотын хосом сэтгэв багшийн төлөө болгож гисэн наа. Сэтгэв багш гин шүү. Хадам аав гэж эсвэл цэцгээ хүүхнийдгээд хэлчихвэл чулуух юм биш үү? Тэгсэн чи яадаг? Та ер нь юу гэж ойлгон тэргээрээ л бол. Эцэрийн бодол юм болгон дээр өөр өөр байдсан чинь. Намрын ажил дуусчлаар та нар бүр уяанаа цаалдуулсан нохоо шиг дураараа дурцах юм аа. Засварын чинь ажил ямар шуух явна? Засвар ажил яах вэ? Явдгараа л явж юу. Төрөвч нь энэ вэ? Энэ үү? Энэ манай трактор гэж юу? Үзэл сурталгүй. Таны агшлал хайчихсан хогонтроос түүж оссон тракторын хүчийг шалгаж харалт. Сайн байна. Манай дим ирээн трактор байхгүй. Номер чиг үү? Чи чинь хэдийгээр хол явчих гээд байгаа вүлээ? Сургууль ёс дуудлагаар хийгэл хүлээж байна. Тэр утал засварынхан гэдгийг нугалж гисэн наа. Гэтэл сэлбэг байдгүй. Ингээд хэдгээр курс дарах вүлээ? Хоёр дугаар курс дарах. Хоёр дугаар курс дарах хүмүүс энэ даалгавар яггүй шүү дээ. Чи тэгээд өгсөн бодлогуудыг бодож чадчих вэ нүүд? Яг л оролдож л өөр. Баримт чадахгүй юм уу? Тэгээ та нартын туслаад өгөөч гэхлээ. Явъя, яв, юм хинхиг хүлдэж өглөө. За за. Одоох явла. Чи явхасаа өмнө засварын ажлаа гүйцээгээд явна шүү. Харин хүний нүд хуурсан битгий хийж хэрэг. Чэдэш өөр өдрө. Арвчэр харагдан уу гай? Харагтаагүй. Нөгөө арвчэр хаана явна? Цаадах чинь сургуульд нь явуулахгүй болохгүй нэ. Эцсийн эцэст нь бид нар буруутан болох нь байшин. Цаадах чинь тэгээд дээд сургуулийн програмыг дийлэх юм болов уу? Уул нэг дипломтой болоод авбалч манай ажхууд олдохгүй инженер лээ. За тэр чи яах вэ? Техникийн засвар үйлчилгээ дуусах яагаадгүй байдаг. Би маргааш нэг өдрөөс хот орж сэлбэг хөөсөлтөөс биш. Сайн байцгаана уу? Дарга нар минь. Манай бригадын ганц хөдөлдөг трактор зогсчихлоо. Ажилдаа дуулах юм өх туслаач. Юу байдаг юм бэ? Бүгд засвар үйлчилгээнд орчихсон байна. Хөдөлж байгаа хэдэн бригадуудад яваа. Гү яаг? 10 жилийн босгосон алга тракторыг өгчөлдөө. Гүйр. Хүний нүд хуурсан юм хийсэн байгаа гэж. Айгүй бол танаа баригаа ч үр чадахгүй юм гэрч. 10 жил найдвартай юм хийдэггүй шүү. Хугацаа нэтэрсэн уучин төмрийн сэг зүглөөж босгосон юм чинь найдваргүй шүү дээ. Тэгж ярих юм бол таныг ирэхээс өмнө 10 жил энэ хэдэн техникийг хөдөлгөөд байсан юм да. Бурхангүй газар, бум газар нэг шил болж исэн юм байгаа гэж. За тэгэл болоо цамгаад яах вэ? Чи тэр алга тракторыг аваад ажиллаагүй шүү. 10 жирийн хот явуул сэлбэг хэрэгсэл хөөцөлдүүлээ. Тэгээд ч нэг мөр шалгалтаа өгөөг. Цаадах чинь тооныхаа даалгаврыг хийж чадсан болов уу? Даалгавраа сургуультай явуулахгүй бол дуудлага ирүүлдэггүй. Сургуульд нь чи явуулээ. Сэлбэг хэрэгслээ ч хөөцөлдүүлээ.
За сайн уу? Сайн сайн байна уу? Хэзээ ирэв? Биш өнөөдөр л нэг юм ирлээ хөө. На чи ирээд удаж байна. Миний хит анж байна. Манай ингээ хэр нэрч үү? Чамаас устнад баг ирсэн шүү. За яг чи суугаад. За сургуулийн сайн сайхан юу? А сургууль яруу. Уин багш нар хэвэрийн бидтэй хөө. Багш нар хэвэрээ байна хэвэрээ. А за за. Гэхдээ сонноос тооны багш сандаг гэдэг хүн шинээр ирсэн дээ. Аха. Өөр чи тэгээд манайд бүр хичээл заахаар. Заахаар барах уу? Өнгөрсөн өвлийн даалгаврыг шалгаад цаан чин сүйд хийж байна. Залуу хүн болоод ч тэр үү? Ямар ч тайлбар сонсох дөрөв яггүй хүн байна лээ дээ. Хүши тэгээд ер нь даалгавар яасан. Дөнгөж сайн нэгийн цааш нь харуулчихад хичээл цуух эрхээ олж авах чам болоод явж байна. Цаад багш чин тооны даалгаврыг дутуу хийсэн юм уу? Буруу бодсон хүмүүсийг хичээл цуулахгүйгээр тачаж байдаг шүү. Яг тэ яа. Үнийг хэрхэ даалгавар хаан болоо ихэнх чинь бодож чадаагүй ирсэн юм. Чи тэр 100 гаруй бодлогыг бүгдийг нь одоо бодчлоо гэж юу? Бодсоо. Чи ч үнэхээр мундаг байна аа. Чам шиг толготой ууч дээд сургуулийн оюутан гэж явахад тэр яах вэ? За чи зүгээр байгаач. Надад өгсөн даалгаврын бодлогыг чи. Манай амьтэл дийлдэг хүн байдгүй юм бай. 10 жилийн урдаан барьдаг тооног өгчтэй хүртэл байчих. Тэж битгий хэл. Амралтаараа нутагтаа очисон дээд сургуулийн тооны өгшөөр бодлох гэсэн чи. Дээлдгүй юм бай. Өмнөх хэлэхэд 30-аад хан болохдоо ирсэн. Тэр маань зөв ч юм уу, буруу ч юм уу, бүгд. Цөмийн чивээ бодочихсон биш ээ. Зарим нэгний хүнээс тусалцаа авахгүй яах вэ? Гэхдээ л ихэнх нь өөрөө бодсон гэж. Тэгвэл чи найз нь өнгөрч илдээ. Айгуул нутаг өцөх болсон байх уу? За яалаа гэж дээ. Хөөш өвг, мартчихлаа. Маргааш спортын ордонд уран гимнастикийн үзүүлэх тоглолт болно. За, маа энийг ав. Ястай гоё юм бол чи заавал очиж шүү. Мэдв үү? Бидний хоцроор. Очно очно. За чи очиод залгаадах. За тэгье. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Ажиллах л ёстой доо. Сайн байна уу гэж? Сайн сайн байна уу? Уггүй чи яагаад ажиллахгүй байна? Ажиллах л ёстой баймаар юм да. Оо. Хөшүүргийн дараадах та. Алло, залгаадах. Залглаа. Ажиллахгүй. Ямар хачин юм бэ? Ооч. Эрстатал дутуу залгах суулсад байна шүү дээ. Аа, зөв зөв. За одоо залгаадах. Та энтэй уулзах гэж байна. Би инженер механик ангид эчнээгээ сурсан юм л да. Тэгээ сандаг багштай л уулзах гэсэн. Хаан суудаг юм бол. Уул нь би багш биш л дээ. Энийний дадлагын ажил тоолох зугаа лаборант. Би энэ хүнийг сандаг багштай уулзуулахад ирэй заа юу. За баяж. Хоо. За заар. Сайн байна уу багш. Сайн. Хэдгээр хүрсэн? 2 дугаар хүрсэн. Хэний хэмэ? Дондвын арабжир. Дондвын арабжир. Дондвын арабжир. Та чинь ихэд өнгөрсөн өвлийнхаа гэрийн даалгаврын бодлогоноос нэг их зэрүүлэг өгөн юм аа. Багша би одоо л өгөх гэж явна. Та чи ингэж юу хийдэг юм блэ? Сангийн ач хуудас асуучих. Таны босод бодлогонууд чи хаа байна? Энэ бодсон тоон дотор чи зөв юм хэлэх юм.
Энэ даалгавар би ерөөсөө хүлээж авахгүй. За багш. Би танд үнэнээр хэлье. Энэ гэрийн даалгавар төгсөн тоонууд чинь надад тэмдэг ахцсан юм байна. Би гэдэг хүн 10 гаруй жилийн өмнө техник ундаг. Тэрнээс хойш л хөдөө хөхөрч гадаа гандаж гадар шороотой нотолж яваад хөдөө хөхөрч. Энэ даалгаврын таануудыг чинь бие битгий хэл. Дээд сургуулийн зарим багш нар дийлэхгүй л байгаа юм да. Та битгий одоо шалтак тоочод бай. Танаас босдны ихэнхэн зөв бодоол ирсэн бай. Багш, тэд нар чинь минь өрөө сонготлоо. Хэн нэгэн хүнийг гоож бовшиж бодуулсан байж таар. Ийвэл тэд нар шиг таныг хуураад яах вэ? Ер нь муу нохоор сайн илчил гэсэн үг байдаг шүү дээ. Би танд үнэнээр хэлж байна. За за. Нэгэнт та гэрийнхэн даалгаврыг дотоо хийж ирсэн болохоор нотог уцах болж дээ. Би хувьд танд хичээл суух эрх олгож чадахгүй. Ийм л бай. Гүйтээ. Гүй багшаа. Өөр ярих юм алгаа. Одоо боллоо. Багш минь. Би бутсан шичад яаж амтны нүүр харах юм болж байна. 10 жил өргөтлөгч хөөцөлд намд хэрэгнахаа дарга нар сурч чадна гэж ам тангарагаар өгсөн. Чи дипломтой болчих юм бол наам гэж амьдралд маань цаанд ч улс их оронд маань хэрэгтэй шүү дээ. Би юус боцохгүй. Та дээд сургуулийн програмыг дийлэхгүй хүн байна шүү дээ. Дийлнэ багшаа, дийлнэ. Сандаг багшаа, уучлаарай. Би энэ залуутай чинь түр уулзаадах уу? Тэгдэг, та явж болно. Багшаа. Одоо надаас 700 нэг нөхөр бичнээгээр суралцаад уржны инженер механикийн диплом авалгачихсан юм. Би тэрнээс яаж ч дутахгүй. Харин тийм л учраас бид та нарт өндөр шаардлага тавьдаг юм шүү дээ. Ойлгов. Энэ жилиг л давчих юм бол учир их байна. Багш яа. Тэгээд үндсэн мэрэгжилтэн ороод ирвэл хэнээс дутахгүй. Та чи ер нь яасан зовлонтой хүн бэ? Багшаа, практик ажил дээр бол хэнийс дөрөхгүй гэдэг нь үнэн байх шүү. Багш. Үннийг хэлэх Эчнийгээр суралцдаг бид нарт дээд тооны даалгавар өгөх нь яах юм бэ? Энэ чинь амьдралаас хэтэрхий хөндий тасархай байна. Тэгсэн дорвол намайг ажил дээр ямар нэг юм санаачлаа дэр гэх юм уу? Өөр даалгавар өгөх юм бол би өдөрт онцтон аваа зогсож байна уу гэхээс биш. Нутаг уцгаад хөөгдөж сууж байхгүй нь лав шүүд. Таны хэлдэг ч болно сонил санаа байна. Гэвч дээрээс батлагчсан програмыг тав дээр өөрчилж чадахгүй шүү дээ. Бэйвэл чадахгүй. Таанар чадрыг үл чадна. Сандаг багшаа. Энийний аргагүй байдлыг харгалзаж үзээд тоовод хугацааг нь 3 хоногоор сунгаж өгч болохгүй юм. За багш. Ам нэг бол уу шинэ гэж үг байдаг. Би танд бүхнээ хэллээ. Тааж миний аргагүй байдлыг сонслоо. Тэгэхээр лаалуурт өгсөн бодлогоноодыг бүгдийг нь бодсон гэж тооцож болохгүй юм. Та чинь бол гар бариад дугуй барьна гэчээр юм болох шив дээ. Таны бодсон бодлогонууд чинь жил жилээр хавц тэрэг тадгалагдж байдаг байхгүй юу мэдүү? Багш энэ амьтан хүн гоож бодсон хуурамч бодлого очлаа. Хуурамч бодлогоноодыг хадгалж явах хэрэг байдаг юм. Миний бодоход тэр хоосон гавц тэрэг хэрэг хооронд нь ялгаа баймаар бодгод байгаа. Таны санах гэдэг чинь нэг өөр хэрэг. Албан ажилтгад чинь нэг өөр хэрэг. Жишээ нь дээд газраас шалгалт ирээд таны сурлагтай танилцгаарлах юм бол хөдөөнөөс ирж хайж явах тань шүү дээ. Тэгэхээр таны хатсан дотор заавалтгүй юм таах хэрэгтэй тийм үгүй юу? Гүй багш хүлээж аваа би одоо л учрыг надад нэр миний хавц яаж хоосон байж болох багшаа тэгэхээр энэ даалгавар төгсөн бодлогыг цөмөнд зөв бодсон байх албатай гэж юу зөв л бодохыг чармах хэрэгтэй байж таа багш та чи ер нь ихэд надаар яалах гээд байна 3 хоног яттаа нэг 7 хоног болгоод гарах байнуу л гэж хүсэх гис юм аа өдөр шөнөгөөс туулаа гэхэд 3 хоног ч арай л бармаар гоод татдаг байна барнуу байна уу та өөрөө л мэд хугацаа сунгана гэж ярихгүй ийм л Хам хэцүү даалгавраа. Хөгшөө, цаадуул чи өвлийн идэш асруулчихад муу хүүдмэн мөнгө нь өгсөл байдаг байгаа да. Юм өгч байгаа нь үзэгдээгүй шүү. Ханда, юу вэ ээж? Чи наашрач. Вэ та нар чин мөд үгээр өвлийн идэш асруулчихад мөнгө нь өгсөн үү? Гүч. Хөөе ядахтаа на ганц гасчом ч усаа аваад өгчмөр юм. Төлсөн эцэг хоёртай ганц үхрээ мах авчраад өгөхөд үнцэн гээд байхгүй байлгүйд. Ямар ардаа татлаа төтлээтэй биш ганц би ир хүн байж. Ноднгийн нийтчний мөнгийг бас л өгөөгүй шүү дээ. Мөн хөөгийн хавуу юм гарны хэсэгтээ махан зогсохгүй хөл амар л явж байна.
Хөөй, бадарха. Аа. Чи одоо тэр ичнийхэн мөнгийг хэзээ өгөх гээд байгаа юм бэ? Аривжирах яачих вэ? Эртгэрж миний бичлгүүдийг сонсно гэсэн юмсан. Сургууль дээрээ бүртгүүлэн гэрийн даалгавраа шалгуулна ч гэх шиг олон л юм яриад байсан. Бодвол ажил нь амжихгүй яваа биз? Аа, эдийн албад тарчхаад байхад сургууль дээрээ байх нь ч юу бол. Харин бүтэн жил хэрэгтэй уулзаагүй найз нөхөдтэйгөө хууч хөөрч кино шийж үжиг үзэж яваа биз дээ. Ямар дунд сургуулийн хүүхдүүд биш дээ. Тэдэн ярих юм юу гэдэг? Кино жижиг үзэх дуртай юм бол надад хэлэхгүй. Би пилетийн аваад л өгш. Тийм ээ ээжэ. Ханда цаадах чи арай гоон ресторан гэсэн юм биш байхад. Үгүй ээлгүй дээ, хоол унд бэлэн байхад. Цаадах чин тэгэд ямар арх дар суугаад яваад идэв шт. Уулын архинд орсон хүнийг мэдхэд амархан. Хөш, цаадахыгаа ирэхээр та нар хундаг тулгацгаа. Тэгтэл андшгүй. Зун намаг очоод байж байхад аривжирыг аж ахуйн даргаасаа архины толон гуйж явсан гэдгийг би сонссон юм шүү. Оо, миний төхрөө дээр үү? Али, наашнда. Ашиг хүмүүс нэрээ юу? Эч би бүр балраад байна. Яач юу? За за, хувцаа хурдхан шиг өлөгч хаад хоол халуун дарны. Дандва. Цаадхаас чинь юм өнөртөхгүй л байх шүү. Тэр тэгнэ. Миний хүү ямар арих амсах вэ штэ? Чамайг дуурайвэл чи. Миний хөвөг энэ дуудчих та. За за. За миний төх. Уул цаг уудсных сорлогын амжилтын төлөөгээд нэг толгочхий. За. Би нэхэр ямар юм ахивд. Та нар миний уудгыг мэдэн шүүд. Би гэдэг хүн бүр балраад байна. Яаж хөрсөн? Хоол идэгч дураалах. Миний төв яагаад байгаа юм бэ? Үнэнээ хэлчихэл дээ. Гүчи тэгээ сургууль дээр очисан юм уу? Очсон, очсон. Даалгавар төгсөн бодлогоноодыг цөмөйн бодж ирэхгүй бол сургуулиас хасах юм байна. Юу? Оо, бас нөгөө өвчнөн хөдөлчлөө. Хой, Сара! Лаа, Ведер! Манай эрчим хүчнийхэн ийм шүү дээ. Тийм олон бодлого юм уу? 120 бодлого. Пүүх! Ямар амир олон юм бэ? Гоод тэгэд хэдий төх юм бэ? Нөгөөдрийн маргааш энэ тарамж болохгүй бол шууд нутаг утаана гэж хэлээ. Хиюн ч маягтай сургууль үү? Ёстой. Хэцүүхэн даалгавар гэдэг чинь энэ байна да. Иш хүмүүс. Чи тэгээд тэр хитэн сар юугаа хийж авсан хүүхдвээ? Ээж минь дээ. Та тэр бодлогоноодыг тийм амархан юм гэж санаж байна уу? Ярих юм биш. Манай тентхийн толгойтой гэсэн тооны багш нар л шонгу байгаа юм шүү дээ. Тэдний бодсон бодлогоноодын ихэнх нь муурчихсан. Гэхдээ тэгээд тэд нар чинь дээд сургууль төгссөн уусууд юм байгаа биз дээ. Төгсхөөр барах уу та? Миний дэргэд ёстой профессорууд байхгүй. Профессор хаттай.
İçinegir төгсөгчдийн тоо бодож чадахгүй хэвтчихэж. Уу одоо манай дээд сургууль төгсөгчдийн чанар ийм л байгаа юм шүү дээ. Эднэрийн оронд би дээд сургууль төгссөн ч болоо. Чи дээд сургууль төгсөөгүй дээл баярл. Хэрв төгссөн бол тийм хүмүүсийн тоо нэгээр нэмэгдэх байсан юм. Хош чи. Хүш. Би нэг арга оллоо. Ямар ч арга байхгүй. Чи бодож чадахгүй. Би бодож чадахгүй. Ерөн тэр бодлогоноодыг чинь бодочхмоор хүн манайд алга байна. Тийм хэцүү тоонуудыг ийм богино хугацаанд бодож ирч чадахгүй гэдгийг чинь мэд зориудтай гэж байна. Тэгт тусмал л бодож таарна да. Амьд хүн чинь аргатай байдаг юм байна хэвчтэй. Хүш. Ерөөсөө ингэ. Бид нар чинь сургуул аваад. Тэгэхээр 120 бодлогыг 20-20-аар нь хувааж авцгаая. Аль нум аваад. Ача бушуулалтаа. Ерөөсөө энэ номыг залиасанд нь гаргая. Хууц хуцаар нураад бодлогнуудаа хуваагаад авч. Харин чи энэ бодлон дээр тэмдэг тавьчих. Улаан харандаагаар зурчихсан байгаа шүү дээ. Ураад бай, ураад бай. Өөр арга байхгүй юм чи. Ма, энэ таних зааг. Энэ таних шүү. Хүй ядахтай нэг буруу харсан дээшх юм чинь юу гэж байгаа юм бол. Ма, энэ чамд. Ма, энэ чиних шүү. Чи надад хамгийн хэцүүг нь өгчих юм биш үү? Аав маягтай гэдэг юм. Ээж тэртээ тэргүй аль нь хэцүүг нь мэдэхгүй юм чинь. Энийг би өөрөө авлаа. Ма, үлдсэн нь өөрөө аргалах юм байгаа үү? За, ингээд би та нарт 30 минутны хугацаа олголоо. Юу? Юу 30 минут? Одоо ингээд суугаад бодох хэрэг үү? Гүй, бодох юм биш. Та нар тус тусдаа хин чин хаан ямар тооны багш таньдгаа сайн санацгаа. Харин тэгтээ итгэлтэй найдвартай сайн хүн олцгоон ш. За, ээж. 30 минутны дараа уулзцгаая. Тарцгаа. Хэрэг олоход хэрэмний сүүл гэгчээр нэг ч хүн санагддаггүй ш. Оо тийм, Тамдин гэж нэг хүн байдаг. Тэр чин дээд сургуулийн тооны профессор. Тэрний гойхт чи эвгүй юм да. Дээр үед надад хайр сэтгэлтэйгээ захиа занаа өгч, эргүүлж тариулаад байхад нь надаас хэд авах гээд царай өгөөгүй юм. Би л тэнэгтэй энэ бадрахыг насаараа машин тэрэг үнсэн дарга явах юм гэж бодоод суудсан чинь боловсон хүчнээс хэтэрдэг байна. Хүнд ч нэргүй, өөрсөндөө ч нэмэргүй амьтан юм да зайлал. Хожим ийм хүн болно гэж хэн мэдхэд. Тэр үед дамдантай суудсан бол аштай юу? За яадаг, маргашгүй яхад үзнэ. Ямар 20 төрөг зөөлөөч гэж байгаа биш, 20 бодлого бодоод өгөөч гэж байгаа юм чинь. Надад чи бодоод бодоод бодын шир дөрөв гихчээр тийм танил алгаа. Хөш, чи наад тамхи багсмар юм да. Ямар тарга утж байгаа биш. Нүглийн нүдээ гурилаар хуурна гихчээр ингээд суралцах хэрэг байдаг юм бах та. Сайтай муутай савд үрдэг хойно. Байж л байвал тэгж л байг. Наадад чинь тийм тоо бодочхмоор эрдэмтэй хүн хэм байх үлээ. Дээр үед усны годон чинд манайхыг байхад сундэ гэж нэг тооны багш байж билээ. Надаас 10 гарын насаар ах юм чинь лавнай хүрээ. Айгүй бол үди бурхан болчихоо гэсдээ хүүш. Умай не ведь нех. Повей.
дугаар орцны бадам мэмгэний ач хүү. Ойчин мэдвэрийн нэгжин харьяа ойчин түүйлбэрийн ойлгачин дашин. Гудламрын баатар амгазантай хаал дурдамтай ажилдан 6 дугаар 5 жил 14 жил 5 сарын ажил хийж байгуулгын 3 удаагийн хөдөлмөрийн авраг болсон юм. Даш шинэ 5 жилийн төлөвлөгөөнд 14 жил 6 сарын ажил хийж дуусалтай үүрэг авсан. Хэлбэг харагстай үргээдэг чинь. Нэг ч автсан юм аа. Аха өнөөдөр хэд өдөр юм бэ? 3 дахь өдрөө. 3 дахь өдрөө. Сонох жагсаад машин гараад. Нэг дахь өдрөөс л буцна гэсэн үг. Эхлээч энэ ер нь. Дутуу байгаа сэлбэг хэрэгслээд гүйцээж олж авах нь хэрэгтэй юм байна да ер нь. Байна уу? Наратай ярья. Наги юу? Би байна. Саги нь вэ? Наги, танай чи үгээ чинь тооны анги баха. Яагав дээ? Чиний чи үгээ? Би тэрний чинь тооны анги юм бах гэж боддог байлаа. Манай хөдөөнөөс ирээд ээ. Тэгсэн чинь багш нь 3 хоногийн дотор 120 бодлого бод гэсэн байгаа юм да. Шок тий. Гэгэ, би эрдэл хорхныг бодуулна. Хүши. За, чи хүлээж байгаарай. Би одоох. Аржирахаа. Тоо бодж хүм байна. Шовгор нь хэд байна? Тэр болдгоо яах вэ? Хэдийг бол хэдийг. За. Хөөс чи чинь одоо яагаад таг чиг болчихвоо? Нөгөө тоо бодох хүнээ олснуу да эн чинь. Би яах вэ? Та нар өөрсдийгөө од хийчээ. За ашгүй. Тэгвэл би чамайг бат гэж тооцлоо шүү. Нөгөө аав хайцсан бэ? Айгуул өрөөнд ороод таг унтцсан байгаа да эн чинь. Аав! Би энд байна. Та нар ер нь ингэж хүний нүд хуурсан ажил хийх болцгоо. Манай удамтлын худал чуурмаг муухай юм ер нь байгаагүй дээ. Одоо ингээд аавын 20 бодлого эзэнгүү боллоо гэсэн үг шүү дээ. Хөөш. Чамд үнэхээр сайн таньдаг хүн байгаа бол чи аавын 20 бодлогыг нь авчил да. Үгдийн ч авч чадахгүй. Аргагүй гэсэн бол яах вэ? 10-ыг аваад 30 болгохоос. Ээжээ. Тоо бодж хүм байна. Ганцхан шовгор л нэхэд байх юм. Шовгор гэснээс архич нь ямар дэлгүр болгон зардаг биш шүү дээ. Одоо тэрнийг авах гэж буун ажил гарна шүү дээ. За маргааш л олж авахгүй бол болохгүй дээ. Зардаг өдөр нэмчин. Хүү инги. Аав ямар тоо бодох хүн ирэх юм биш. Аавыг л архинд явуулчих л да. Өглөө эртхэн гараад авчинэ. Аава! Та маргааш дэлгүүрт очиод дахин дахин очирж гад нэг хэдэн шил арх аваадахч. Хурим найр хийх гэж чинь гэдэг юм уу? Хөгс настай хүн болохоор танд итгэн шттэ. Заава би нэг танд даалглаа шүү. За тэгэхээс биштэ. Хүн бүр л үүрэг даалгавар авч байгаа хойно өглөө ихтгэл явъя. Нөгөө эмээ чи хайчих уу? Эмээ айлт ороод ирээд гарсан. Айгуу эмээгийн 20 бодлого эзэнгүү олно доо. Одоо тэгвэл яана? Ээж та хайчч тийм дээ. Бадам имээг ин ч ороод ирлээ. Таны тэр бадам имээ ямар хамаатай юм бэ? Ахын тоог бодуулах хүн хайгаад сүйд олж яхад чинь имээ зүгээр дими айлгсэйд л. Дими ч айлгсэн юм биш ээ хүмүүс. Ахын чин тоог бодуулах санаатай. Бадам имээ бодохор болоо юу? Хүнийг бүү бас охин минь. Бадам имээ чин залуу да. Дунд сургуулийн тооны багш байсан юм шүү дээ. Тооных биш ээ. Математик их гэж. Яах вэ?
Дэмэд. Чи тэр тануудын зарим хагсын ч гэсэн бодоод байл л да. Үу. Оронд нь хүн ажид оруулж өгөө. Манайд үнэндээ оронтоо байхгүй. Хэд хоног хүлээгээд ч оронтоо гарахгүй. Би ямар ажидаа хийж байгаа хүний халаад оронд наавалтай биш. За байхгүй. За тэгвэл яах. Хэдэн бодлого очихчаад бас хүн ажилд оруулна гэн шүү. Бүр улаан цай панз наймаа шиг болох шивтэй. Тэр дэми. Байна уу? Аа, чи нөгөө бодлогонуудаа юу болгож байна? Би юу? Би нэг хүн дуудуулчихаад хүлээгээ сууж байна. Тэр үү? Тэр уул надад тос болох ёстой юм байгаа юм. Би чамд ярьж байсан да. Тэр охиныг сургуулиан төгсчхоод хөдөө хөгдөөд байхгүй аав ээжийнх нь гуйлгаар яаж ийгээд нарийн бичгийн дагаар аваад ажилуулж байгаа юм. Уулын царай зүс хөөхөн охин л доо. Нарийн бичгийн дарга ээ. Тэр чинь тэгж хин дуртай хүн хийж яадаг ажил юм уу? Хүлээж. Чи тэгээ тэр охноо зах газарт нь танилцуулж зөвшөөрөл авсан юм уу? Нарийн бичгийн дарга гэдэг тийм ч амар ажил биш дээ. Албан байгууллагынхаа цаашдвал улс нийгмийнхаа нарийн нууцлуудыг эрхэлж явуулдаг хариуцлагатай албан тушаал. Үгүй ээ. Би чамд ярихаа мартсан юм байх та. Оо. Тэр чинь манай сараа шиг годгор охин байхгүй юу? Та намайг дуудаа юу? Заахаа тонголог минь. Чамтай зөвлөж ярилцахав. Нэг чухал ажил гараад байна да. Аль ийшээ сугач. Та ярил та. Албаны юм уу, амины юм уу? Бараг амины юм аа. Чил бүтээвэл бүтээж чадна. Өөр хүн бүтээж үнэндээ чадхааргүй зүйл. Чамд ер нь дээд сургуульд үздэг яггүй тоонуудыг бодчихмоор тийм сайн таньдаг хүн байна уу? Тийм хүн би. Дээд сургууль багшлагтаг миний нэг танилцал уу? Надад бол яасан ч үгүй гэхгүй хүн. Зя, тэг чил их сайн байна да. Чи тэрүүгээр нэг 30 бодлого бодуулаад өгөх юм бодооч. Би чиний ач тусыг эзээж мартахгүй шүү. Тэгье тэгье. За. Та надад бодлого өгч. Ашгүй дээ. Оо. Ой нойн. Зя. Харин нэг л яггүй юм би дээ. Юу тэр вэ? Хугацаан даанч давчуу залиг байгаа юм. Хэзээ бэлэн болох юм? Маргааш ихтэл бэлэн болсон байх хэрэгтэй байна. Хүү яана. Энд чинь харин яггүй үед байна да. Би нөгөө хүнтэйгээ уулзаж ярилцах хэрэгтэй байдаг. Тунгалга. Чи ер нь өнөөдөр ажилласан чөлөө аваад дарихан хөөцөлдүүл яасан юм бэ? Харин ээ. Юу ч гэсэн би утсаар ярив. За тэг. Тэгээд өдөөс хойш ажилдаа ирж чадахгүй байж магадгүй шүү. За тэр яах вэ? Энийг л бүтээх юм бод. Маргааш ихэд л бэлэн болсон байх юм шүү. За за. Тэгвэл би эртэн хөөцөл. За тэгж үзье. Мэйс.
Чи очи зохицуулаач. Миний мэдхээс тэр нэг өвгөн өглөөнөөс хойш 3 4 удаа авлаа. Тийм. Очооч. Ой, тэр өвгөн нааша гараад ир. Энд дуудаад байгаад гараад ир ямар хайшаа юм бэ? Алив та нар гэдэрэг бай. Хоош оло. Та нааша гараад ир. Тань шиг хүн тагс шил юм болоо юм биш үү? Би ганц шил архил аваад явах гэж байна. Та намайг мэдээгүй гэж бодож байна. Будлаа хэлж мэлсэх гэж байгаа бол энэ хүүдийн дотор чинь юу байгааг үдээт хэл та. Гэхдээ хүм би шам дотрын хэлий. Надад охиныхоо хөрөнд хэрэгэл хэдийн шил арх хэрэгтэй болоод байгаа маа. Энэ хар хүйтэн таны яриг сонсцохсох төвчээр арах. Ингээд та ер нь дамын панц намаа хийдэг хүн чинь билүү? Яаж мэдэх вэ? Тийм биш. Би ганц шил арх л аваад явъя. За ямар ч байсан хамт явна. Цаан чин мах ирж үү? Улсууд хүлээгээ зогсож байна. Нөө хүүхдүүд чин намайг мах аваарай гэж захиад байсан юмсан. Дэлгүүр лүү явъя. Үүцгтэр орой чамд нэг шөлний юм аргуулж өгөхөд мартчихж хүүхдүүдийг ихээр өгүүлчихье. Гэж хин тийшээ яваад яах юм? Ээ ашгүй гэж. Нөгөө хүү маа нэг хитэн тоогоо шүнжин бол бодоод байсан. Дууссан юм уу? Гүү юу? Бүү мэдээ. Эй чата. Чи тарч хад байхад нөгөөдөөс маань нэгэн ч байдгүй шүү. Эмээ, арилжирахын юмнаас нь би хоёрыг аваад явлаа шүү. Өөрт нь хилчгээрээ. За, за. Чи үнэ хоёрын гэнэ үү? Тийм ээ, тийм хоёрын. Дондоо хаачаа. Одоохондоо алгал байна. Фүү хөдөөнөөс ирээд бэлгсэлтний юм л цуглуулж байгаа. Аа. Билүү. Хүнчин дондоо да. Тийм бэ? Манайх тэр хоёр тоорц. Аа. Оо. Хөгшмөн тэр сууж байна. За чи. Өчиг чи хаашаа алгуулчих ба. Маа. Энэ сүг аваад ор. За. Амрыг ирэ. Сайн сайн байна уу? Энэ танай гэр бүлийн хүмүүн үү? Мөө мөө. Өөрчлөөрэ. Би хаяг тодруулах гэсэн.
Tana энэ өвгөн чинь нийгмийн хэв журам зөрчөөд биеийн ямар ч байцаалтгүй явж байна. Юугийн зөрчөө хүмүүс? Тоо хэтрүүлж арх авсан. Ээ, богинаа дэлгэр гэж хүү хөдөөнөөс ирээд. Хөрөм. Юу хөрөм? Хөрөм. Харин аа тий хөрөм, хөрөм. Хөрөм. Хөрөм хүмүүс хөрөм. Бид таныг Ахмад настай хүн байна гэж бодоод энэ удаа авсан архинуудыг чинь хурааж явхаан болий. Харин та дахиж ингэж болохгүй шүү. За. Баяртай. Баяртай. Талгаар танай нөгөө зөө охин чинь арай хурим хийх гэж байгаа юм шиг чимээг тухай итгэв. Усан дорж байна. Яарал тагнэ. За за. Одоохон дуудаад өгье хүм. Ко яравчра. Юу гэвэ? Ко чамаг нэг хүн яарал та ярий гэд байна. Яарал тагнэ. Тийм ээ, тийм. Түргэн яриатгач гэдэг. За за. А тоо юу? Юу болов? Хөөш. Чи бэлэдэхээ дугаарыг хилээтгэж. Чи нэг том юм хадчих шиг боллоо. Хойдсон гинэ. А? Заг байтар. За хөлөөж өгөх. За та одоо. Ээж ээ. Та миний цүнхийг яваад аваад ирдээ. Юу болов? Бушуу биш. Бушуу. Заг хөлөөж өгөх. Би одоо хэлээ би. Бушуу дараа ээж ээ. За за. Маа. Өчүн хоёр дөрөв далан дөрөв. Одох, одох. Гарла, гарла, гарла. Байну. А, их багштану. Лава танжину. Сайн байну. Үнхээр монцхор олж ээч. А, дээд сургуулийн багш хүн аргагүй байлгүй. Ам тийм үү? А тэгвэл чи өөр хэрэгээ. За за тоглосон юм. Ааха. Хүши. Би үр чамтай уулзах чухал хэрэг гараад байна. Ааха. Тэг. Тэг л дээ манай төрийн дээр л дээ. Тэгвэл их сайн бай. Хурал цуглаан гарлаа гэд
хотлоо хилчих юм биш үү? Тэгвэл найз нь гомдлоо шүү. Би үр чамаа хөлийгөө сууж бай. Манай хаалганы дугаарыг мартачихва. Оо, тий, тий, 55. Санж бай, сайн л биш үү? Тэг. Би үр чамаа цонхон дээр хараалцах гэж бай. Хүүхдүүд ирэх үйл байгаа юм уу? Алгал байна. Гүй чи чинь хайшаа алга болчихдг юм бэ? Би хайчих бай дээ. Бадам мэд мшүлний юм аруулж өгөөд ирлээ. Оо. Оо, миний охин. Аавч хоёр одоо болт ирэх байгаа юм уу? Алгал байна. Бодуул нэг ахын чин таг бодуулах гэж ил. Ээж цэвэр орой хүн бүхнийг шахал шаардаад сүйд болоод байсан. Ара өөрө бодуулах хүн олоогүй юм биш байгаа да. Харин ээ харин. Яа, бүтүү. Бүт хэрэгтэй. Яага өнөөдөх тоонуудыг бодуулах. Аа, би бодох юм болцоо. Мөн дө. Болж илүүгаа юм бид дээ. Эндээсэн уловчийг бас яадсан бэ? Хой Сара! Уловч авэтрэл дээ. Өөрийнхөө юм өмсгөд яадаг юм бэ чи? Оо. Би нөгөө хэдэн бодлого чинь барьж гүйсээр яваад бүр ороодчихлоо. Энэ хүн гэдэгтэй профессор нэр зүүхээр аастан хүртэл хувирчдаг юм байна гэж. Нөгөө нэг хин? Хин. Дамдан? Хичээлтэй байна гэд гарч ирэхгүй хичнээн их хүлээлэг вэ? Тэг нэ тэр. Манай аавга чалдуул хар халдсан да нэг ээж. Доктор профессор л барьж авна. Ий ч бас тех авах гэж тоглох уу? Гайгүй чивтэн дэ. Зав чөлөө муутайч гих шиг ихэрхэж ихэрхэж арай хийж нэг юм авах чамаан болоод л үлдлээ. Чи яв. Дээр үед миний хойноос хөөцөдөж явах үедээ болч арай ч ингэж яруунахгүй байсан бахтаа гэд хэлчихгүй дээ. Хөөер, чи ч хартгал урдаа байрна да. Хой Сара! Чи нөгөө тоогоо бодол хүнээ олсон уу? Би тэр нэг чинь нарагийн таньдаг багшид хоёр лонх юм өгөөд атгуулчихсан шүү дээ. Оо, хар тэнгээ тэнэг. Чи тоогоо бодолчоо дараад нөх ястай байсан юм чинь. Тэгтээ томоотой сайн л хүн бий. Тэр нь ямар хамаатай юм бэ? Цаад чин тоогоо утсан чин байхгүй нөгөөдхөө гударчхаад умаахан болчвол яах юм? Тэгээ эцэст нь оргу хоцорно. Маргааш бат авчирж өгнө гэсэн. Харин би гэрээ заагаад өччихсөн шүү. Эмээ. Өвөө. Маргааш өглөөний буурал толготой багш тоо авчирж өгнө шүү. Та хоёр танихгүй битгий мангартаад байгаарай. Ирэхгүй удаад байхаар чин худлаа хэлсэн юм болов уу гэж айлаа шүү. Би чамд худлаа хэлж байсан удаа байхгүй баха. Харин чи өөрөө. За, тоглосон юм. Ихдээ танаа ажил руу уцсан чин чамааг хуралд орчихсан гэж. Харин тийм ээ. Ойрдоо ажил төрөл хурал зөвлөгөө ингээд ердөө зав гарахгүй л. Хиний янаг үл тийм болоод юм. Ингээд чи оюутан эд урсаад хар цай уух уу?
эсвэл дээд сургуулийн багш болохоор настай намтай хүний буур зааж сүйтэй цавих уу? Хайлан жаагав дээх. Ганцаараа очих заримдаа уйлахтай юм. Би чамайг хантай болоо гэж зөвлөдөг шүү дээ. Чил миний үгэнд ордог болохоос биш. Хайтай болно гэдэг чинь эрх чөлөөгүй. Хүний эрхэнд орно гэсэн үг. Хүний эрхэнд орохын зовлон би ч бас мэднэ. Би ч гэсэн бас эрх чөлөөгөө алдахгүй юмсэн л гэж хичээж явах юм. Гэвч цаашдаа юу ч болох юм билээ хэмэдгийг. Харин тийм ээ. Хэрэв нөхөртөө болсон бол үдийд ингэж чамаа гэртээ уурж авчрах эрхгүй болно шүү дээ. Чам шиг юм зовлон ойлгодог эхнэртэй болгсон гэж. Мөн ч олон жил хөөцөлдлөө. За энэ ч яах вэ? Ийм том багшийн чинь одоо юугаар дайлдаг байна? Оюутан байхын дурггүй юм гэж одоо арих дараас аваагүй маань. Алдсаа буу та. Харихтай арихгүй чи намайг аашсан алиас хэрэглэн яриагаараа олон ч удаа согтоосон доо. Тэгвэл ч одоо согтоо доо. Энийг бодчих. За, над чиг ирч дийлэхгүй тоо юм байгаа биз дээ. За, чи дийлэхгүй өөр хин дийлдэг юм. Дээд сургуулаа удаан дипломтой төгсчихэд. За, за үзээд хий да. Энэ удаанаар тэмдэг тавьсан шүү. Би бадрахгүй яриг удаас болох хэвээр хүм. Ердөө 30 болго. Чамд бол нэг цагийн л ажил. За, би аваад явъя да. Харин чи тэгээд энийг хийж авах уу? Маргааш өглөө. Юу? Энэ чинь хэцүү хүн даалгавар байна да. Ямар толгойн нэрчсэн багш ийм даалгавар өгдөг байна? Аль сургуулийн багш юм бол? Мэдэхгүй. Ядтаа 7 өдрийн хугацаатай бол бодож өгч болохсан ч. Ингээд хүнээр таагаад болчаараа өөрт нь ямар хэрэг болох вэ? Манайх их ч усч. Өөрсдөө ч хураад, өрөөл устдаг ч мэхэлцгээгээд. Тэгвэл хаалгач ажиллаж чамаг би хаашин ч гарахгүй шүү. Ямар урд тастад хайчих ихнэр чамд байгаа биш. Иймэрхүү ихнэрийн гарт орчих ч магадгүй гэдгийг мэдэж ав. Айх ихнэр байхгүй ч хайх албан газар гэж байна шүү дээ тунгаа минь. За, харахгүй шин чамаг хайж явдаг албан газар гэж хаа байдгийг. Би хоолунд юу хэрэгтэй гэж чинь бэлтгий. Чи өөрө шалгалтанд орж байна гэж бодоод л гамт шүн ойргүй хомчих дэхүү. Тунгаа, миний үзэгний бэхтээ усчихж. Эрдэмтэн багшийн үзэг бэхгүй байдгийн таарах нь хэрэг байна. Оо, чи ч улаанаар өчтг юм уу? Бусдаа содон сонин байдгийн. Улаанаар өчих нүдний хараанд муу байдгийн штэ. Би ямар үргэлж юм бичих штэ. Харин миний эрүүл мэндэд санаа тавьсанд баярлаа. Хөөш, чи ч одоо ямар юм хийгээд байгаа юм бэ? Унтаач.
Өзілер. Тонғай мен. Өзілер өвгү. Атус сахсас өбін чам тэлі гэж бодоад хэвтэж өйсін чин өндсчхэж. Одоад тэгэд хэдэн бодлог үлдэж бэн? Уолан чхайг болол алдоа. Одоа арваатхан бодлог үлдээд бэн. Ийм өр осан хоан яа чарх юм бэ. Удгүй үүр цайла. Цөөхөн бодлог үлдсэн бол суугаа дуусгачих л да. Нэрэн ч гэстэй харих сар байтал үүр цайчхан шиг байна. Ерөн ч нүд анилдаад нойр хүрээд байна. Жохон дуг хийгээд авъя. Үгүй ээ. Чиний хэвтээд өгвөл өглөө олт сэрэхгүй гэсэн үг. Ганцаараа суухад эвгүй байгаа бол найз нь дэрэг чинь сууж бай. Үгүй ээ, хэрэггүй хэрэггүй. Ерөн ч хоёлаа нойр гонснаас нэг нойр гонсон дээр. Аль минийхөө? Хоёр шулуун параллел учраас өнцгийн коэффициент нь тэнцүү байх ёстой. Тэгэхээр миний хувийн томыг хуулаад бичих. Миний нэг найз надад уран сайхны гимнастикийн билет өгсөн. Тэгсэн тэр билетнийх нь хонживрт ихэр хөгтийн тэрэг таардаг юм байна. Ээ болдаа тэгэл гэж. Юун билег дэмбрэлтэй юм бэ? Гү тэгээд тэр хөгтий чинь тэрэг одоо хаана байна? Байхгүй. Ихэр хөгттэй хоёр залуу бүр гуйгаа салдгүй. Тэгтэр нөччихсэн. Гэхдээ хөгтүүдийнх нь хөөх нэг яана. Тий, бац хэмрээ юм ий чинь хүнд өвлөггүй юм. Мөн ч томоогүй байна да. Чи миний хүүч нь одоо хоёр их их тээж болох юм билүү юм яаж мэдхүү? Би их нэргүй юм чи яах юм? Би ч дүүргэж ганцаараа явах юм. Аа мэдхүү. Би муу найзыгаа арай дэндүүлж орхиу да. Чи тэгээ цүмийн зүв бодсон биз дээ. Чиний хэцүү даалгарыг биелүүлсэндээ сэтгэл амарлаа. Одоо чи надад онц тавих юм байгаа биз? Наад бодлогонуудаа дис дараа гарын зүв тавьсан биз дээ. Миний хизээний тоонд мөг чи мэдэн шүү дээ. IQ бол хооронд нь хойлоод бодлолч магадгүй шүү. Чи санаа зовтолгүй. Би бүгдийн дис дугаараар нь болгочихсон. Заад, би явалгүй горыг үйн. Гэрээрээ дайрч, нома аваад, сургуул дээрээ шуудачын. Байртай? Байртай. Сайн байна уу? Сайн, сайн байна уу? Амжир хүүвээ юу? Ирээгүй л байна. Нөө хүү маань шинжэнгөө бодсоор байгаа, сая л нэг юм дууслаа. За.
Суу, цай уу. Зүгээр ээ, зүгээр. Нөгөө ачин маань унтаж байгаа, би явуулгаа гаргая. Сайн байна уу? Сайн, сайн байна уу? Хандгаа гэртээ бий юу? Алгал байна. Дамдан профессор энэ бодлогыг өгүүлж байна. За, гэлалаа хүмүүс. Зүгээр, зүгээр. Суу, цай уу? Зүгээр, би яарч байна, хичээлтэй. За. Байна. Оо, Бадархуу чи юу? Аравчир өөрдөр чин очих гэж түрүүн гарсан шүү дээ. За, за. За. Сайн байна уу? Сайн, сайн байна уу? Энэ чи нөгөө надаар тоо бодуулдаг сарахных мөн үү? Мөн. Гэлалаа. Хой хой. Арай дуусаагүй байгаа юм аа. Ихэнх тоог нь ч бодчихсан юм л да. Жаахан үлдээд байгаа. Тэрний би одоохон суугаа бодоодох юм. Ороо суу. Аха, өсөгдөр жаахан савчихсан дотор их муу байна. Шардайлчмаар юм байна уу? Би үзээд ирье. За. Суу, суу. Заадах чинь юу хүн бэ? Ягав. Нөгөө сарагийн тоо бодуулсан хүн. Дотроо засах гинэ. Хүүш, бүр чи чинь үгэр яхна вэ? Шардчих хөөх. Шүү. За түргэл түргэл. Алив алив. Ахс энэ үхий. Май, бүгдийг нь аваад. За. Томоохон юм хийн шүү. За. Асуу. Сайн бэрэр. Эннис. За. Атахна татхна. Арихсаад болохгүй юу? Арих намайг чаддгийм аа гэхэд Архимедийг би чаддгийм байхгүй юу да? Чи нөгөө үлдсэн 10 бодлогоо нэмсэн бодгоч гараа. За, за, за. Яв, яв. За, та энийг болгоохгүй юу? Авчих, тавч. Дараа нь энэ хэдийг бодоод өгөхгүй юу? Яа, та.
сайн байна уу та? За. За та төрөг гэн шиг л бодоод өхийг л. Одоохон, одоохон нууслаа. Хоног хугацаа болчиход оо. Энэ бодлогын эзэн чинь чи юм. Тийм, тийм, тийм. Тэгээд л яаж твдээд явахгүй юу та? Ямар ажил хийдэг вүлээ? Сангайч хуц засварчин хийдэг юм аа. Тэгээд нэг дипломтой болчихснаатай зүтгээд явахгүй юу? Мо, ингээд хэддгээр курс уу? Энэ жил 2 дугаар курст орох юм л да. Энэ бодлогонуудыг чи өөрө бодож чаддгүй юм уу? Тэр ёстой барах. Энэ чинь хамгийн бага квадратын аргаар эргрэсийн тэгштгэл гаргах бодлого байна. Аа. Үгүй энэ нэгийн тоосх юм чинь. Юу таа чинь? Йоо нэгийн тоо гэж хөө. Энэ чинь уламжлалын тэмдэг байхгүй юу? Хөө нэр нь тийм юм уу гэж бодож чадахгүй бай. Яаж инженер болдог байна аа? Телесэр хүнд гасуур хуурай хэрэгтэй адил инженер хүнд математик хэрэгтэй байдаг юм. Богон дипломтал болоод бол учир гэгч байгаа юм аа. Чи дипломны гол гэж юу байдгийг мэдхүү? Мэдхгүй шүү дээ. Дипломны гол гэдэг бол яг чам шиг юу ч мэдэхгүй мөртлөө. Дипломтой болох юм саан гэж улдаарын хөөцөлдөв. Тийм амтдгий хэлдэг юм аа. Би чамд энэ бодлогыг бодож өгөхгүй. Ээж. Юу болов? Суугаа энэ үн чи зөвлөм яриад байна л да. За та суу. Бөх шинжилгээ ухааны хаан нь математик, математикийн гатан хаан нар математик юм а гэж том цолын хэлсэн үгүй шүү. Та суулда би нэг донх юм авдрий. За вали вали. Би хэдийгээр архин дуртай ч гэсэн хэлсэн үгэн тэр дур нь мартчихдаг үнэг шиг амтхан ердөө биш. Би хотод хуурмаг юмнуудтай тэмцэж яваад хохирсан буурал толгой байгаа юм шүү. Та суулт. Суус. Суус, та явах болоогүй. Оо, гоо чи чинь яа чихдаг нөхөр вэ? Өчигдөр харин би чамд хэлгээ мартчих. 12 цагаа шалгалтаа гэж хэлсэн юм а. За бод тусна. Бодолсаа. Ашиг. За мэ. Ямар ч л гисэн найдвартай хүнээр л бодолсон. Гайгуха. За. Аав их хөгийн аз мэдчихтэй. Алтан шооны нөх мэд. Орхо. Хараа. Та нөгөө таалгарынхаа бодлоонуудыг бодцоод ирв. Бодцоод ирлээ өгш. Би одоо хичээл сух хэрэгтэй болсон биз дээ. Энэ бодлоонууд ч үзэж байгаа шийдэн дээ. Та миний болгоноодыг хавцсан дийхээ мартав. Та одоо явж яж болно. Би нэг тавтайхан шиг үзэтгэ. Оо, уучлаарай. Та өдөөсөөс 2 цагийн алдад хурч ирээд надаас хариугаа сонсчоорой. За. Энийг чи яхарахгүй дунд сургуулийн тооны багш бодсон бол тэм аа.
Нихт нь юм бай. Зөв зөвтэй бодсон байна гэж. Оо, чист очир замраа нь алдах юм алга. Энийг янз нь оюутан бодсон юм шиг байна. Хүш. Чи юу вэ? Лом багшийн бичгүүд ээ. За, за, лом багшийн бодсон бодлыг би шалгаад яах юм блээ. Гачи юм чинь. Миний бодсон бодлоод байх юм. Бүр тоглоом шиг юм болох нь шив дээ. Би өөрийнхөө өгсөн даалгаврыг махаа идэж бодчиход. Тэгээд дараад нь өөртөө дүн тавих гэж суудаг чир нь юу болж байна? Энийг хэн бодсон? Чи өөрө бодсон уу? Дуурат чи! Тийм ээ, бодсон. Битгий худлаа ли? Чи энэс нэгийг ч бодоогүй. Цөм худлаа! Худлаа! За чи энийг бодчих. Тэгвэл би чамд хичээлт суух эрх олгоё. Багшаа. Ууг нь олох юм уу? Хааг нь олох юм уу? Юуны чинь уука? Игэр гэж.